Энэ харагдж байгаа машин бол Volvo-гийн бүтээсэн VCR гих загвар. Иргэн тойрондоо мэдрэгт цөөрлүүлсэн энэ машин энгийнээр өөрийгөө жолооддог. Логик програмчлалын ачаар ирээдүйн өөрийгөө жолооддог автомат машинууд хэрэглээнд нэвтрэхэд тун ордчээ. Эдгээр машинууд осны үед хамгийн бага хохирол учруулах аргыг сонгох юм. Түүгээр зогсохгүй дугуйтаа үнийг мөрөхгүй эсвэл тэр чигээрээ ачааны машинуудаас яваад байх уу гэдэг асуултанд бид Volvo-гийн техникийн шинжээчээс хариултыг нь сонслоо. Машин А хүнийг эсвэл Б хүнийг мөрөх үү гэдэг асуулт байнга давтагддаг. Тэгвэл машин яг ийм нөхцөлд ямар хариу үзүүлэх вэ? Миний бодлоор ухаалаг машинууд хизээч ийм нөхцөлд орохгүй байхаар програмчлагдчихж байгаа. Тиймээс өөригөө жолооддог машинууд хэрэглээнд нэвтрсэн эхний жилүүдэд тунчиг боломжтой байх уу? Хэрвээ үнэхээр шаардлагатай бол тухайн машин нөхцөл байдал хамгийн аюулгүй аргыг сонгох ихэс илүү өөрчлөлт тооцоолсны үндсэндээр хурдасаа. Одоо харагдж байгаа өвчлөг дээр өөрийгөө жолооддог машинтай хэрэглэгч зураг зурж утсаа шалгах бараг уур зам руугаа харахгүй. Кёлингийн хэлснээр энэ технологиг зам дээр гаргасны дараа хэрэглэгчд машинтай хүлснээ хийж болно гэж. Энэ нь өөрийгөө жолоодох систем бараг ямарч нөхцөл байдлаа зохицож чадна гэсэн. Нэгэн тийм технологи нэвтрсний дараа хүмүүс жолооны хүртний ард юу хийж болно? Жолооч нар ном уншиж хоол идчихүүлнэ. Тиймээс хүнд нөхцөл байдал үүслэхэд жолоочийг буруутгах ямар ч шаардлага байхгүй. Харин ийм төгс технологи бүтээхийн тулд бид маш олон туршилт хийж бодит амьдралд нэвтрүүлэхэд ямар ч аюулгүй болсон тохиолдолд бол хэрэглэгчдийн гарт хүргэнэ. Энэ технологийн үндсэн мөн чанар нь хүний амийг аврах боломжийг нэмэгдүүлэх юм. Жишээ нь одоогийн байдлаар зөвхөн Америк нэгдсэн улсад гэхэд 30 мянган хүн автомашины ослоор хорвоог өргөж байна. Because autonomous cars are programmed by Тиймээс тухайн машиныг програмчлагдсан жишээ нь зам дээр хөөхд гараад ирсэн. Гэтэл нөгөө талд өөр ямар нэг аюул байна гэж бодоход аль нэг рүү нь явах ёстой л гэж цаа. Тэгэхээр энэ бол ямар ч зүнсөв юм биш, харин маш сайн бодож боловсруулсан систем болох юм л та. Мэдээж хэрэг машин ямар үйлдэл үзүүлэх тухай програмчлана гэдэг компьютерийн суудлуудын хувьд тийм ч хэцүү зүйл биш. Харин машин хариу үйлдэл хийцэст ямар хариуцлага үүрэх вэ гэдэг нь л том асуудал болж байна. Тиймээс өмнөд Калифорнийн их сургуулийн профессор Джеффри Миллер шиг хүмүүс энэ асуулыг зохицуулахаар ажиллаж байгаа. Тэрээр хизээний өдөр хэрэглээнд нэвтрэх бүрэн автомат машин зориулан програм бичиж байгаа. Энэ улс орол хамгийн их ачаалттай байдаг хэсэг л тэ сургуулийн хотхоноос дөнгөж гармагсэл байгаа. Харин бид машин юу хийх ёстой хэрхэн програмчлах вэ? Учир нь ямар нөхцөл байдалд орж байгаас шалтгаалж олон өөр хариулт гарна. Жишээ нь та яг урдаа явж байсан машиныг гинт зогсомж зочоод мөргөж машиндаа сууж яваад зорчигчийг эсвэл өөрийгөө ч өнөж болт. Магдгүй эсрэг урсгал руу дарж ороод нэг машинтай мөргөлдөд зөвхөн ганц хоёроор тогтохгүй олон машин тохирол учруулж мэднэ. Бүр зөвхөн өөрийнхөө машиныг гинтээ замаас гарах аргач хийж болох юм. Миллерийн хувьд энэ шийдвэрүүдийг хэн гарах вэ гэдэг бас нэг толгойн өвчин болж байна. Миний бодлоор машин ийм нөхцөл байдалд орохоос өмнө л яах ёстойгоо мэдчихсэн байсан дээрээ жолооч өөрөө ч эдгээр асуултанд хариулж байна. Та яг ийм нөхцөлд аль арга замыг нь сонгох вэ гэсэн асуултад жолооч хариулснаар машин хариулт нь тулгуурлан урьдчилан програмчлагдана. Гэтэл нийгэм тэр чигээрээ ийм асуултуудад хариулж чадах болов уу? Эсвэл засгийн газар шийдэх ёстой юм уу? Магадгүй машины бүтээгчид өөрсдөө энэ асуултанд хариулж програмчлах ёстой юу? Тэгвэл засгийн газар үнийг хэрхэн зохицуулах бол тэд осны үед ямар нэгэн аимшигтай сонголт хийж болох эсвэл тухайн жолоочийн хүсэхгүй байсан сонголтыг хийвэл яах вэ? Америкийн нэгдсэн улсын зарим мужууд өргөж жолооддог машины тухай захирамж гаргасан бол нэгдсэн улсын холбооны засгийн газар шийдвэр гаргах гэж ярихгүй л байна. Калифорни мужууд энэ асуудлаар компаниудад зөвлөлдөж эхэлсэн ч мөн л хуулийг гжиж эхлэх байгаа юм. Хэрвээ би миний урд байгаа машиныг мөрөг гэсэн шийдвэр гаргасан бол яах вэ? Би тэгж хариулсан учраас аз хүй тохиолдлоор тэр машинд сууж явсан хүн амиа алдвал би хариуцлага хүлээх үү? Энэ бол маш хэцүү асуулт шүү дээ. Компаниуд өргөж жолооддог машинуудыг хөгжүүлж олон олон туршилт хийж байгаа ч одоогор хүний амь насны тухайн асуултад хариулах хараахан болоогүй л. Тэр ч бүхэл бүрэн автомат машин хөгжүүлэгчдийн дийлэнх нь өөрсдөө машин бүтээгчд биш. Google компани гэхэд энэ технологид асар их хөрөнгө зарцуулж Toyota-гийн Prius, Lexus зэрэг хэдэн 10 машинаар хэдэн зуун бэр зам туршилт хийгээд байгаа юм. Захир хөндөд тэргүүлэх байр суурь эзэлдэг энэ компани 2017 онд өөрсдийн хөгжүүлж байгаа технологиг олон нийтэд танилцуулах хүсэлтэй байгаа. Одоогийн байдлаар Google өргөж жолоодох технологийг сайжруулж ямарваа нэгэн зайлшгүй ослоос сэргийлэхийн тулд асар боломжтой өдөг машин хөгжүүлж байгаа юм байна.